Кидо тохиолдсон хөгжилтэй явдал. Цахим аялагчид маань өнөөдөр амтд пицца хийж үзэхээр болжээ. Айдо зуурмгаа зуурч байна. Мидо амтлах зүйлсээ бэлдэж байгаа бололтой. Харин Кидо ойгоос мөөг түүж пиццанда хийхээр болжээ. Кидо сагсаа барьсаар хөгжилтэй наргагүй ой руу явлаа. Жигмэд тогмод хоёр жимсэнд хамт явжээ. Уулын модонд очоод урдаж түүхээр болжээ. Энэ Кидо одоо хүртэл ирэхгүй хайччихва. Харанхуй болчихлоо. Харин тийм яасан юм болов? Хүй, Кидо ирж байна. Чи хаачаад ирвэ? Йоох. Арай хийж хүлгөө оллоо шүү. Хүү. Юу болсон юм бэ Кидо? Йоо. Би төөрчгчээ. Аа? Би уг нь ой руу ороод мөөгөө түүж эхэлсэн. Тэгээд нэг чулууны хажууд мөөг шиг бор юм байхаар нь татчихсан чинь болжмор шувуу байсан. Тэр уурандаа намайг хөөж эхэлсэн. Харин би хар хурдаараа зугтсан. Зугтаад л байсан, зугтаад л байсан. Болжмор бор өнгөтэй байсан болохоор бор мөгнөөс ялгагдахгүй байсан юм уу? Аа, тий адилхан байсан. Болжмор чамайг хөөж байхад чи эргэж харсан уу? Гүй би эргэж харлгүй зөндөө гүйсний дараа л эргэж харсан. Гэтэл замаа харлгүй бүдрээд унчихсан. Хөө. Тэгээд яасан бэ? Шувуу чамайг гүйцчихсэн үү? Үгүй ээ. Харин хөөгөө болчихсон байсан. Тэгээд яасан? Тэгээд би мэдэхгүй газар ирчихсэн байна лээ. Буцаад мөөг дүүж байсан газраа ч олохгүй, бас хөлөг рүүгээ явах замаа ч мэдэхгүй байсан. Тэгтэл хажууханд ангаагаанууд дуурах сонсогдсон. Би гайхсандаа очиод хартал шувууны нурсан үүрний хажууд хэдэн ангаахаа хэвдэж байсан. Би ангаахаануудын ээжийг ирэхээс өмнө үүрийг янзлаад өгчихсөн. Чи тэгээд хөлгөө яаж олсон юм? Удалгүй ангаахаануудын ээж ирсэн л дээ. Гэтэл тэр ээж шувуу намайг хөөгөөд байсан болжмор байсан гэж боддоо. Тэгээд тэр болжмор чамайг дахиад хөөсөн үү? Үгүй ээ, харин ч баярлсан. Яагаад? Үүрийн засныг хараад надад баярлахгүй юу? Аа. Тэгээд тэр надад хөлөг рүүгээ ирэх замыг зааж өгсөн юм баггүй юу? Гэхдээ найзуудаа намайг уучлаарай. Би ганцхан л мөөг дүүсээ. Бусдын зугтаж явахдаа бүдэрч унаад асгачихсан. Зүгээр дээ Кидо. Чи сайн үйл хийсэн байх штэ. Тийм шүү. Бүгдээрээ чиний авчирсан энэ мөөгөөр маргааш хоол хийцгээе. Харин одоо Айдо бид хоёрын хийсэн мөөггүй пиццаг идцгээе. Баярлалаа найзуудаа.